За, энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ерөнхий прокурорын орлогч ассан Эрдэнэбат оролцсон цензургүй мэтгэлцээн буюу цензургүй яриаг үзлээ. За, ямар ч нотлох баримт гаргаж тавьсангүй. За, өөрөө хэрэгт холбогдох гэж байгаа хүн хамгийн түрүүнд одоо өнөөдрийн нэвтрүүлгээр том том бүр яалтчгүй бүр хүн үнэхээрийн одоо энэ хоёр алуурчин муу юм байна гэж тавимаар бодохоор одоо ийм нотлох баримтууд гаргаж тавих байх гэж бодож байсан. Даанч тэгсэнгүй. За, Содомдоржигийн эхнэрийн 2004 онд гэж ярьсан яриаг гаргаад тавьж байгаа нь үнэхээр ерөнхий прокурорын орлогч байсан хүний хувьд үнэхээр ядмаг одоо баримт гаргаж тавилаа гэж миний хувьд бодож байна. За, тэр мессеж бичиж эхэлсэн үеэс эхлэн Содомдоржигийн эхнэр одоо цагдаагийн байгууллагад өргөдөл гаргаж байсныг одоо Эрдэнэбат мэдэхийн дээдээр мэдэж байгаа. За, мэдэж байгаа юм байж яагаад заавалчгүй хүмүүсийн толгойг эргүүлэх гэж юм 2004 онд гэсэн хүний андуурсан байж болох юм материал гаргаж тавьсан юм би ерөөсөө ойлгоогүй. За, үүнээс өөр баталгаатай нотлох баримт хэлсэн бол өөр хэрэг байлаа. За, харин өнөөдөр одоо жирийн нэгэн иргэн болсон гэж мань хүн ярьж байна лээ. Жирийн нэгэн иргэн болсон тул би одоо нотлох баримт авчирсангүй, цөмгтэйгөө ирсэнгүй гэж нотлох баримтаар л баталсан гэдэг ахын тэгээд нотлох баримтаа гаргаж тавихгүй. Энэ бол үнэхээрийн одоо нотлох баримт байхгүйгийн нэг шинж болов уу гэж миний хувьд бодож байна. За, өнөөдөр үзэгч та бүхэндээ зоригийн хэргийг илрүүлэхэд нэмэр болох болов уу гэсэн одоо мэдээллийг та бүхэндээ хуваалцахаар шийдлээ. За, энэ шийдвэрийг гаргахын тулд би олон хоног үнэхээр бодсон. Яагаад гэвэл одоо миний ярих гэж байгаа зүйл манай гэр бүлд одоо аюул дагуулж мэдэх учраас үнэхээр туйлын би бас болгоомжтой хандаж байгаа. Тэгэхдээ болгоомжтой хандлаа хандлаа гээд гэр бүлээс айлаа айлаа гээд энэ муухай одоо гүжир гүтгэлэг хүмүүсийг одоо тамлан зовоолтыг хараад одоо тэвчин суухад үнэхээр хэцүү юм аа. Гэхдээ энэ хэрэг одоо илрэхэд их ойртсон байгаа гэж миний хувьд бодож байгаа. За, энэ мэдээллийг өмнө нь би олон удаа зохих байгууллагууд нь өгөхийг оролдсон байдаг бөгөөд миний ярьж байгаа зүйлийг ер тоохгүй болон хариу ер нь өгдөггүй байсан. Харин надад нэгэн одоо цагдаагийн хүн эргүүлээд энэ одоо мэдээллийг өгсөний дараа чиний амь насанд чинь аюултай, одоо энийг мартсан дээр шүү гэж хүртэл надад бас найз нөхдийн журмаар бас нэгэн цагдаа зөвлөж байсан удаа байдаг. За, сүүлд одоо 2013 он цагдаагийн төв байранд хүртэл очиж одоо хүргэх гэж байгаа мэдээллийг би бас цагдаагийн байгууллагад өгж байсан. За, ингээ ойлгомжтой болох үүднээс та бүхэнд энэ одоо болсон үйл явдлыг эхнээс нь яриад явчихвал илүү ойлгомжтой болов уу гэж миний хувьд бодож байгаа. За, одоогоос 21 жилийн өмнө 1998 онд би 24 настай гэр бүлтэй болчихсон. За, манай том охин ой гарan настай, өөрийн гэсэн машинтай, за хувиараа жижиг бизнес эрхэлдэг байсан. За, үүнээс өмнө буюу 1996 онд их сургуулиа дүүргээд шууд ажиллаж эхэлсэн бөгөөд гадаадын компанид их өндөр цалинтай ажилладаг байсан. За, миний ажилладаг компани нь Шведийн ABB гэсэн компани байсан бөгөөд ТЭЦ 3-ын турбины шинэчлэлийн төсөл байсан юм аа. За, энэ миний ажиллаж байгаа компаниг яриад байгаагийн учир нь одоо та бүхэн удахгүй ойлгоно. Их энэ одоо миний ярих зүйлтэй холбоотой учраас би ингэж яриад байгаа юм. За, манай төслийн удирдагч Йорн одоо Монгол бүсгүйтэй гэрлэсэн бөгөөд 1997 онд одоо төсөл дуусч мэргэжилтнүүд бүгд нутаг буцсан байдаг. За, Йорн ч одоо авсан монгол эхнэрээ дагуулan Швед рүү явсан. За, тэртех 1998 оны 10 дугаар сарын 2-нд Йорны эхнэр одоо Шүрээ надтай холбогдож амралтаар одоо Монголд ирчхээд маргааш буцнаа. Өнөөдөр орой уулзцгаая гэж одоо надтай ярьсан байдаг. За, бид нар хамт ажиллаж байсан бас Ариуна гэж бүсгүйтэй хамт холбогдоод орой нь гурвуулаа хамтдаа ингээд уулзахаар болсон байдаг. За, ингээд бид гурав одоо Улаанбаатар рестораны замын эсрэг талд хуучны одоо хоёр давхар одоо барилга байсны нэг давхарт байрладаг байсан одоо Түборг гэж бааранд уулзцгаасан. Тэр үед бол одоо Түборг тэр үеийн хамгийн л одоо орчин үеийн тийм бар байсан. Одоо бол энэ байшин одоо газарт орсон, оронд нь өндөр одоо байшин барьсан байгааг та бүхэн одоо дэлгэцэн дээр харах байх. Би та бүхэндээ харуулъя. За, тэр орой бид нар бол сайхан ярьж суусан. Би машинтаа явсан тул ерөөсөө уугаагүй. За, ингээд ярьж хөөрч сууж байгаад тэр хоёр маань үлдэхээр болоод би ерөнхийдөө арай тэднээс түрүүлж явахаар болсон байдаг. Орой 10 өнгөрөөгөөд одоо тэр газраас гарч гэрийн зүг явсан. За, машинаа би Улаанбаатар рестораны урд талын зогсоол дээр тавьсан байсан. За, манайх төмөр замд байсан учраас төв замаар явж байгаад одоо төв шуудан гар зүү эргэж Маршал Чойбалсангийн. Өвлийн өргөөний одоо замаар явж байтал зам эсрэг талаас гүйсэн одоо хоёр иргэн миний машины урдуур орж миний машиныг зогсоож хүргэж өгөхийг гуйсан байдаг. За, харахад их сандарсан байдалтай байсан бөгөөд миний тухайн үед юу гэж бодсон бэ гэхлээр их ойр дотных нь хүнийх нь бие муудсан. За, сандарсан хүмүүс явж байна даа л гэж бодсон. Хаана хүргэх юм гэж асуухад хорооллын эцэст очино гэж надад хэлсэн байдаг. За, ингээд тэд миний машинд суугаад явж байх зуураа хоорондоо бол их л сандралсан байдалтай, эрэгтэй нь бол эмэгтэйгээс одоо яана, одоо яах юм бэ гэсэн байдалтай ийм асуултууд асуугаад ийм сандарсан иймэрхүү яриа, богино ярианууд болж байсан. За, харин эмэгтэй нь бол эрэгтэйгээ тайвшруулсан байдалтай байсан. Ер нь анх зоригийн хэргийн дараа сонин хэвлэлээр гарч ирсэн хоёр этгээдийн одоо аман зурагтай бол миний машинд суусан хүмүүс ерөнхийдөө их ойролцоо байсан. Ер нь бол эмэгтэй нь жоохон бадриу биетэй, урт одоо хар савхин хүрм юм уу нэг урт хуурмтай байсан. За, эрэгтэй нь бол зүгээр дан хувцастай байсан санагдах юм. За, 6 дугаар бичлэл хорооллын одоо яг энэ харагдаж байгаа байрны гадна буух гэснээ одоо цаашгаа явна гээд 3 дугаар хорооллын эцсийн одоо тэнж дээрх ногоон байрны өмнө буусан. Одоо та бүхэн яг дэлгэцэн дээр харж байгаа энэ ногоон байрны өмнө ингэж буусан байдаг. Мэдэхгүй одоо энэ хүмүүс яг анхны газараа буух байсан уу? Нэг бол буусан газараа мэдэгдүүлэхгүй гэж төөрүүлэх гэж надад жоохон чааш авч явсан уу гэдгийг би бол мэдэхгүй. Ямар ч гэсэн буулгасан газар нь энэ газар юм байгаамаа. За, тэр орой нь би телевиз ерөөсөө үзээгүй. Маргааш нь юу болсон талаар сонссон. За, ер нь бол хүн бүхэн хоорондоо ярьж байснаар бол одоо талбай дээр цугласан олонны одоо ярьж байсан телевиз радиогоор ярьж байгаа хүмүүсийн яриа бол ер нь бол энэ захиалгат аллага, улс төрийн аллага болсон эдэр гэсэн яриа гарч байсанд бол үнэхээр би айдастай болсон байдаг. За, энэ мэдж байгаа зүйлээ бас шууд ярьчих юм бол надад бас аюултай байж магадгүй гэж бодсон байдаг. За, энэ нь бас зөв ч олонд дэлгэхгүй байсан ч зөв байсан байж магадгүй гэж би одоо эцсийн сүүлдээ боддог. Тэр үед би бас хамаагүй ингээд яриад байсан бол өнөөдөр би та бүхэнд энийг яриад сууж байх уу үгүй юу гэдэг бас учир дутагдaltaй. Яагаад гэвэл одоо зоригийн орцонд байсан хоёр залуугийн нэг нь тамлагдаж алуулсан гэдэг юм байна лээ. За, буцах хаяггүйгээр олон удаа одоо захиа бичиж цагдаагийн байгууллага руу явуулж байсан. За, олон удаа зоригийн хэргийг одоо шалгаж байгаа хүмүүстэй шууд болон шууд бус аргаар холбогдохыг оролдож үзсэн байдаг. За, би гэр бүлийн хамтаар 2007 онд Америкийн нэгдсэн улсад телевизийн шугамаар ирсэн байдаг. За, 2007 оноос хойш Америкт амьдарч байхдаа бас Америкт ажил төрлөөр явж байгаа цагдаагийн хүмүүс, за энэ зоригийн эрхтэй бас холбоотой нэгэн хүнтэй хүртэл уулзаж үзсэн, энэ мэдээллийг бас өгч байсан. Ийм байдаг аа. За, ингээд 2012 оны 9 дугаар сарын 18-ны өдөр би ерөнхийлөгчийн тамгын газарт одоо ерөнхийлөгчийн тамгын газрын олон нийттэй харилцах мэдээлэл боловсруулах албаны даргаар одоо томилогдох тушаал гарч энэ ерөнхийлөгчийн тамгын газар орсон байдаг. Тухайн үеийн ерөнхийлөгч Элбэгдорж байсан. За, ингээд 2012 оны 11-р сарын сүүлээр одоо ерөнхийлөгчийн тамгын газар хамт ажилладаг байсан нэгэн залуугийн одоо эхнэрийнх нь төрсөн өдөр болж өргөдөн очисон байдаг. За, энэ өдөр одоо тухайн хамт ажилладаг байсан хүндээ би одоо энэ зоригийн хэргийг одоо гэрч байж магадгүй юм. Ийм хоёр хүнийг ийм ийм газар ингэж буулгасан гэж ярьсан байдаг. За, 2013 оны 1-р сарын 17-нд одоо цагдаагийн ерөнхий газраас над руу залгаж хоёр шижигтэнг одоо хаана буулгасан газраа зааж өгөхийг надаас хүссэн байдаг. Та бүхэндээ дахин хэлье. Одоо 2013 оны 1 сарын 17-ны өдөр одоо цагдаагийн байгууллагаас надтай холбогдож одоо хаана буулгасан газраа зааж өгөхийг хүссэн байдаг. За, би өөрийн одоо жолоочийн хамт 3 дугаар хоолны эцэст байрлах одоо автобусны буудлын хажууд цагдаагийн хүмүүстэй уулзаж одоо шижигтэнг буулгасан газраа зааж өгсөн байдаг. Мөн намайг одоо цагдаагийн төв байранд очиж мөн мэдүүлэг өгөхийг хүссэн байдаг. За, цаг гаруй хугацаанд надаас мэдүүлэг авсан. За, цагдаагийн газраас одоо миний ажилладаг байсан одоо төрийн ордон ойрхон байсан тул би жолооч явуулчихсан. За, мэдүүлэг өгчхөөд ордон руу алхаж одоо хүрсэн байдаг. Ерөнхийдөө нэг 300 метрийн зай байдаг байх. За, ордны зүүн хаалгаар ороход одоо надаас байцаалт авч байсан цагдаа ерөнхийлөгчтэй уулзалттай гээд орохгүй зогсож байгаадаа би таарсан байдаг. За, тэгэхээр надтай одоо. Ярьсан яриа, надаас авсан мэдүүлгийг ерөнхийлөгчд орж танилцуулсан болов уу гэж би тэр үед тухайн үед бодож ирсэн. За, тун удалгүй тэр өдрөө ерөнхийлөгч яаралтай одоо хаалттай чуулган зарласан байдаг. Тэр өдрийн одоо ордонд байсан бүх сэтгүүлчдийг ордноос явуулсан бөгөөд одоо сүлжээ унтраах төхөөрөмж хүртэл байршуулж утасны болон одоо интернет сүлжээ байхгүй болгож байсан. За, мөн чуулганд оролцсон одоо бүх гишүүдийн гар утсыг хурааж авч байсан гэсэн яриа хүртэл байдаг. За, ингээд 2013 оны 1 сарын 17-ны өдөр би одоо цагдаагийн газар мэдүүлэг өгсөн гэж би дахин хэлье. Тэр өдөр ерөнхийлөгч хаалттай хуралдаан зарласан улсын хурлын тэр хуралдаанаар ямар асуудал хөндөгдсөнийг би мэдэхгүй. За, миний зүгээр одоо гадарладгаар болвол тухайн үед хэргийг хаасан болов уу гэсэн би бол зүгээр таамаг байдаг. Учир нь бол 2015 онд одоо Зориг Агсны дүү Оюун бас телевизийнхэнд одоо мэдээлэл өгөхдөө энэ хэргийг дахин одоо нээж шалгуулмаар байна гэсэн хүсэлтийг улсын хурлын дэд дарга тавьж байгаа гэж бас мэдээлэл өгсөн байдаг. Тэгэхээр магадгүй одоо 2013 оны одоо 1 сарын 17-ны одоо энэ улсын хурлын хаалттай чуулганаар уг хэргийг хаасан юм уу бүү мэд. Би энийг бол мэдэхгүй, хэлж мэдэхгүй байна. За, ингээд та бүхэн одоо энэ анхааралтай одоо энэ он сар өдрүүдийг хараад байгаарай. 2013 оны 4-р сард Амгалан Баатрыг одоо гэрээр нь оруулсан байдаг. Өөр хүн амины хэрэг хүлээлгэх гээд байсан юм байна лээ гэж одоо ээж нь ярьсан байдгийг та бүхэн санаж байгаа байх аа. За, мөн 2013 оны 6 сараас эхлэн Амгалан Баатар нь одоо өргөж авсан ээжтэйгээ холбогдож одоо эмнэлэгт хэвтэж байгаа талаараа дуулгасан байдаг. За, мөн хоёр сайн ахтай болсон талаар ээждээ бас дуулгасан. За, энэхүү хоёр ах гээд байгаа хүмүүс нь одоо тагнуулын хүмүүс байсан бөгөөд одоо энэ хоёр хүн одоо тамлан зовоосон болон эрүүдэн шүүсэн хэргээр одоо шалгагдаж байгаа. Тэгэхээр одоо та бүхэн анзаараад байгаарай. 2013 оны 1 сарын 17-нд ерөнхийлөгч ерөнхийдөө мэдсэн. А 2013 оны одоо 6 сар гэхэд Амгалан Баатар бол эмнэлэгт хэвтсэн байгаа. За, улмаар одоо 2013 оны сүүл болон 2014 онд одоо Чимгээ болон Садан Даржаа нарын гар утас руу мессеж явуулдаг болсон байдаг. За, энэ ямар мессеж байсныг та бүхэн сайн мэдэж байгаа. Гэтэл одоо ерөнхий прокурорын орлогч асан Эрдэнэбат өчигдрийн ярилцлаганд өгсөн мэдээлэлдээ бол Садан Даржаагийн эхнэрийн одоо телевизэд өгсөн зүгээр ярилцлаганаас нэгхэн хэсгийг тайрч аваад үзүүлж хэлээ. Тэр хүүхэн одоо 2004 онд гэж андуурч хэлсэн байж болно. Гэтэл одоо энэ мессежний явуулсан ирсэн он сар өдөр нь одоо бүгд тэмдэглэгээтэй Садан Даржаагийн Чимгээгийн ах дүү нь одоо хэвлэлийн хурал хийж байхдаа он сар өдөртөө нь мэдэгдэж байсныг та бүхэн санаж байгаа байх аа. Тэгэхээр Эрдэнэбат прокурор маань энэ талаар мэдэхгүй байна гэж байхгүй. Гэтэл мэдэн будлаад хүмүүсийн толгойг эргүүлэх гэж байгаа юм шиг 2004 онд гэж хэлж байгаа үсттэй 2004 онд ийм мессеж явуулж ирсэн байна энэ гэж хүмүүсийн толгойг эргүүлэхийг бас бодож байгаа шиг байлээ. За, эдгээр хүмүүсийг зоригийн аллагад холбогдуулах одоо шийдвэр айл 2004 онд гарсан байсан гэж саяхан сэтгүүлчидтэй ярилцлага хийсэн одоо Нямдорж сайд онцлон хэлсэн байдаг. За, энэ хугацаанд надад ерөнхийлөгчийн тамгын газар ажиллах үнэхээрийн эрсдэлтэй санагддаг байсан. За, миний ар талаас өдөр шөнөгүй ер нь бол хүмүүс тагнаж байгаа нь мэдрэгддэг байсан. Манай орцны үүдэнд байнга өдөр шөнөгүй өвлийн хүйтэн ч гэсэн асаалттай машин зогсдог байсан. Тухайн үед би бол манай гэр бүлийн гишүүд Америкт байсан. Би Монголд ганцаараа байсан тул ер нь бол их эрсдэлтэй байсан. Өөрийн хүсэлтээр одоо би энэ ажлаа үхье, өөрийн одоо мэргэжилтэй ойрхон ажил хиймээр байна гээд хүсэлт өгсөний үүднээс Монголын үндэсний олон нийтээр ажил хийцийн дэд захирлаар томилогдон 2013 оны 12 дугаар сарын 12-нд очсон байдаг. За, 2014 оны одоо 10 дугаар сарын 22-оос 27-ны өдрүүдэд Хятадын одоо Макаод зохион байгуулагдсан Азийн телевизүүдийн холбооны уулзалтанд ерөнхий захирал Наранбаатарын хамтаар оролцсон байдаг. За, энэ Макаод байх хугацаанд Наранбаатарт одоо дээрх болсон зүйлүүдийг ярьснаас гадна одоо бас нэгэн Элбэгдоржтой холбоотой мэдээллийг одоо бас задалсан юм байгаа. За, энэ мэдээллийг ямар мэдээлэл байсан бэ гэх юм бол Элбэгдорж 2007 онд одоо Өвөрхангайд зам тээврийн осол гаргачихаад Америкийн нэгдсэн улсад Батсайхан Оюунсүрэн гэх одоо гэр бүлийн очиж нэг хугацаанд бүгсэн талаар ярьсан байдаг. За, зөв зүгээр явж байсныг сонсоод миний хувьд бол үнэхээр их гайхсан. За, 2007 оны одоо энэ Элбэгдоржийн болсон ослын талаар та бүхэндээ бас жижигхэн мэдээлэл хүргэе. За, 2007 оны 7 дугаар сарын 11-нд Ардчилсан намын одоо дарга, ерөнхий сайдаас одоо буугаад удаагүй байсан Элбэгдорж ӨБЗ тэг 24 гэсэн одоо улсын дугаартай машинтай явж байгаад авто осолд орсон байдаг. За, тэр ослын үед одоо жолооч олон жил одоо Элбэгдоржийн жолоочоор ажилладаг байсан Баярсайхан амь өргөцсөн байдаг. За, хамгийн хачирхалтай нь ерөнхий сайд асан Элбэгдоржийн төрийн хамгаалтыг одоо яг энэ осол болохоос өмнө 3 хоногийн өмнө буулгасан байдаг. Ингэснээр одоо байнга хамт явдаг байсан одоо бие хамгаалагчид байхгүй болсон үед энэ осол гарсан нь эргэлзээ төрүүлдэг. За, ослын дараагаар нисдэг тэргээр одоо Элбэгдоржийг гэмтлийн эмнэлэгт авчирсан бөгөөд тархиндаа хүнд гэмтэл авсан байна гэж тэр үеийн хэвлэлээр ихээхэн бичдэг байсан. За, мөн өмнөд Солонгос руу явсан гэж байсан боловч хэн ч одоо хаашгаа явсныг үнэхээр мэддэггүй. Зарим хэвлэлээр бол Америкийн Гуамын арал дахь одоо цэргийн эмнэлэг рүү очиж хүргэгдсэн энэ гэж бас бичдэг байсан. Харин Элбэгдорж одоо толгоондоо гэмтэл аваагүй бөгөөд одоо зөв зүгээр Америкийн нэгдсэн улсын нэгэн жижиг хотод байдаг одоо Батсайхан болон Оюунсүрэн гэх Монгол айлд нэг хэсэгтээ бүгсэн байдаг. Бүгсэн гэдэг нь яагаад тэгж хэлж байгаа юм гэхлээр энэ хэргийг намжид танаад бай. Та хоёр одоо миний талаар гарч байгаа мэдээллийн доор сэтгэгдэл одоо надыг сайшаасан, дэмжсэн, надад одоо эрүүл энхийг хүссэн ийм сайхан сэтгэгдлүүд бичээдэй гэж хүртэл хэлж байсан гэж ийм яриа байдгийн байна лээ. За, мөн миний эргэлзээг төрүүлээд байгаа нэг зүйл нь бол одоо талийгаач Баярсайханы охиныг Элбэгдорж ерөнхийлөгч болсныхоо дараа өөрийнхөө нэр дээр өргөж аваад Америкийн нэгдсэн улсад сургуульд явуулсан байдаг. За, Батсайхан жолоочийн хувьд бол урд талд нь Нах яаманд олон жил жолоочийн ажил хийж байгаад 1990 оны дунд үеэс эхлэн төрийн тусгай хамгаалтын алба руу шилжсэн гэдэг юм байна лээ. За, энэ бол гол баримтыг мэддэг ч хүн байсан байж магадгүй гэж миний хувьд таамаг байдаг. За, энэ талаараа энэ таамгаа би бол зүгээр Наранбаатар захиралд хэлсэн одоо Макаод байхдаа. Гэтэл энэ одоо хэлсэн шалтгаан нь бол би Наранбаатар захирлыг Элбэгдоржтой их ойрын хүмүүс хоорондоо өдөр бүхэн утсаар ярьдгийг мэднэ. За, миний энэ хэлсэн зүйлийг мэдээж хэрэг ерөнхийлөгчид хэлж таараа гэж би ерөнхийдөө бодсон. Хамгийн гол нь реакц нь ямархуу байх нь гэдгийг харах л үлдсэн байсан юм а. За, буцах замдаа би Солонгост сурч байсан охинтойгоо уулзчихаад Сеулд одоо 2 хоносон байдаг. За, Наранбаатар надаас өмнө одоо Монголд буусан байдаг. За, 2014 оны 11-р сарын 1-нд Монголд бууж ажил дээр очиход миний өрөөний цоож гацаатай болсон байсан. За, өрөөндөө орч чадахгүй байсан тул мужаан дуудаж цоожийг нэвлүүлэн байж өрөөндөө орсон байдаг. За, тухайн үед одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд надтай хамт ажиллаж байсан одоо хүмүүс энийг гэрчлэх байх. За, миний өрөөнд шинээр одоо цоож авч хийсэн байдаг. За, миний өрөөнд гүйцэтгэх ажиллагаа явуулсан нь ер нь надад бол илт байсан. За, өрөөнд байсан одоо кофе уусны дараагаар одоо миний бие ихээхэн муудаж тэр оройд одоо эмнэлэг дуудаж одоо эмнэлэг дуудаад ирэхгүй болохоор нөөрөө түргэн тусламжийн газар руу хүртэл такси бариад очиж байсан. За, үнэхээр миний зүрхний цохилт их муу, даралт ихссэн байна гэж надад бол эмч нар зөвлөөд тухайн үед тариа тариулж одоо цаг гаруй түргэн тусламжийн газар хэвтэж байгаад гайгүй болоод ингээд гэр лүүгээ ирсэн байдаг. За, дараа нь анзаараад байсан чинь бас одоо миний өрөөг цэвэрлэдэг байсан цэвэрлэгч бүсгүй маань ажилдаа ирэхгүй болцсон байсан. За, хүмүүсээс асуугаад ингээд сураглаад манай энэ цэвэрлэгч яагаад ирэхгүй байгаа юм гэж асуухад өвчтэй гэж хүмүүс хэлж байсан. За, хэд хоногийн дараа одоо ажилдаа ирэхээр нь би нь гайгүй юу гэж асуухад нүд нь одоо усгүйсэн их ядруу харагдаж байсан. За, үүнээс хойш өрөөндөө би ер нь бол цэвэр ус, кофе уухаа больж хэрвээ уумар санагдвал бол одоо Энхтуяа захирлын өрөөнд очиж кофе уудаг болсон. За, үүнээс хойш би энд удаж болохгүй юм байна гэдгийг өөртөө хэлээд өрөөндөө байсан өөрийн гэсэн бүх юмнуудаа айл эрт гэр лүүгээ зөөчихсөн байсан. За, манай одоо тухайн үеийн жолооч байсан залуу энийг гэрчлэх байх. Надыг бол одоо 11 сарын эхээс эхлээд юмнуудаа зөөгөөд эхэлсэн. Манай тухайн үеийн жолооч хүртэл гайхаад та яагаад ингээ өрөөнөөсөө юмнуудаа зөөгөөд байгаа гэж хүртэл асууж байсан удаа байдаг. За, манай гэрийн төмөр бүргэд хаалганы одоо гурван нугасны дунд нугасыг одоо болтоор нь тайлаад авсан байсныг хэзээ хойно би одоо гэртээ ирчгээд бас манай гэр мэрт орсон юм биш байгаа гээд хаалгаа харж байхад гурван одоо төмөр нугасны. Голынх нь усыг бол шүрүпээр нь тайлаад авцсан байсан. За, аваад удаагүй байгаа гэдэг нь бол илт байсан. Шороо тоос бол тэр яг авсан хэсгээр бол бараг л байхгүй. Тэгэхээр бол надыг одоо байхгүй хугацаанд бол одоо манай гэрийн хаалгыг хүртэл эвдэж одоо түлхүүр тааруулж ороод голынх нь угсыг одоо авсан байсан. Голын нугасыг авсан гэж байгаа нь бол би юу гэж бодсон бэ гэхлээр бол ямар нэгэн байдлаар манай хаалгыг эвдэх тохиолдолд голын нугас нь байхгүй байхад бол данхраа тавьчуулаад нааш нь татахад бол магадгүй амархан гардаг байж болох юм. Би зүгээр ингэж л хар авсан юм байгаа юм. Зүгээр хардсан одоо тухайн үед надад бодогдсон юм бол та бүхэнд ярьж байгаа гэдгийг бас хэлье. Одоо ер нь бол манай хаалга тэр чигээр нь би үлдээсэн байгаа. За, ингээд 2014 оны 12 дугаар сарын 8-нд та бүхэн одоо би дахиад он сарыг хэлье. 2014 оны 12 сарын 8-нд одоо би Макаогоос ирээд ерөөсөө сарын дараа Наранбаатар намайг ажлаас чөлөөлөх хөдөлмөрийн гэрээг одоо туслах тушаал гаргасан байдаг. За, тушаал гаргахад миний гэх юм өрөөнд одоо ерөнхийдөө байгаагүй тул би ажлаасаа зүгээр л хов хоосон гараад явхад ер нь бол бэлэн байсан. Харин замаараа одоо Наранбаатар захиралтай таарч одоо миний болон одоо миний гэр бүлд аюул учрах юм бол одоо чамтай ярина шүү. Одоо бид хоёрын ярьсан Макаод яриа надад бичлэгээрээ байгаа шүү гээд хэлсэн. Тухайн үеийн одоо нүүр нь их бараагаад одоо их эвгүй байдалтайгаар над руу эргүүлэн одоо би яагаад ч хүн штэ, би хэнд ч хэлээгүй штэ гэж ингэж хэлж байсан. Тэр бол Наранбаатарт би бас энийг тухайн үед хэлсэн нь сүүлд их зөв юм болжээ гэж би бодсон. Энэ намайг өдий хүртэл одоо амьд явхад одоо бас тус болсон байж болох юм байгаа. Яагаад гэвэл Наранбаатар Элбэгдоржид миний энэ хэлсэн үгийг бас дамжуулсан байж магадгүй. За, цаадах чинь одоо ийм бичлэг нь хүртэл байгаа юм байна гэж. За, улмаар одоо 2015 оны 2 дугаар сарын 4-нд намайг одоо ажилд эргүүлэн авах одоо шүүхийн захирамж гарсан бөгөөд Оюундарь захирал одоо өмнө нь над руу одоо залгаж чамайг одоо эргүүлэн ажилд чинь авна шүү гэж ярьдаг байсан. Яг энэ шүүхийн захирамж гараад ажилдаа эргүүлэн авах болсон чинь Батбаяр, би чамайг одоо авах боломжгүй болчлоо. Ер нь бол чамайг дээрээс эргүүлэн битгий аваарай гэсэн ийм хүсэлт ирсэн. Чи зүгээр өөрөө одоо ажлаа өгөх хүсэлтээ өөрөө гаргаад өгчхөө. За, тэгье гэж тохироод үндсэндээ бол надыг үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирлаар эргүүлэн аваад тэр өдрөө би өргөдлөө буцааж өгөөд надыг ингээ миний өөрийн хүсэлтээр миний хөдөлмөрийн гэрээг ингээ цуцалсан байдаг. За, ер нь бол Америкийн нэгдсэн улс руу явах нь одоо хамгийн зөв шийдэл гээд ийм бодол айл хэзээ төрсөн байсанд бол надад бол нэг үгүйгээ татгалзаа байх зүйл байгаагүй. За, ингээд сүүлийн одоо энэ Наранбаатар захиралтай бид нар Макао яваад ингээд ирэх энэ хугацаанд бол манай гэр бүлийн гишүүд Америкаас ер нь бол Монголдоо амьдаръя гээд 14 оны сүүлээр Монголд ирчихсэн байсан. Манай эхнэр, бага охин хоёр маань. За, ингээд ер нь бол би ажилгүй одоо ажлаа өгөхөөр болоод иймэрхүү одоо хүнд байдалд орсон байсан тул бол би эхнэртээ охиндоо хэлээд одоо та хоёр буцсан дээр боллоо. Ерөнхийдөө бол та хоёр яаралтай одоо буцах шаардлагатай гээд. Ингээд ерөнхийдөө 2015 оны 3 дугаар сарын 3-нд би эхнэр болон бага охиныгоо Америкийн нэгдсэн улс руу явуулсан. За, мөн Солонгост сурч байсан том охиныгоо бушуухан одоо наад сургуулаа хаяад Америкийн нэгдсэн улс руу ээжтэйгээ дүүтэйгээ хамт очиод байж аав чинь удахгүй очно гээд ингээд тэднийг явуулсан байдаг. Үндсэндээ бол би Солонгосоос Макаогоос ирснээс хойш одоо манай гэр бүлийн гишүүд 3 сард яван явтал одоо гэртээ бараг л хоол хийж идэхээс айдаг болсон. За, байнга гадуур хооллодог, гаднаас хоол захиалж иддэг байсан. За, ингээд гэр бүлийн гишүүдээ явуулсны дараагаар өөрөө одоо үлдсэн одоо зохицуулах зөндөө ажлууд байсан. За, энэ ажлуудаа амжуулах үүднээс Монголд үлдээд 2015 оны одоо 4-р сарын эхээр би Америкийн нэгдсэн улс руу эхнэр хүүхдийнхээ ар талаас очисон байдаг. За, явхаас өмнө Монгол Ардын хувьсгалт намын дарга Энхбаяртай уулзах хүсэлтэй байсан боловч чадаагүй. За, учир нь Элбэгдорж авто осолд орсон үе нь Энхбаяр ерөнхийлөгч үед тохиолсонд бол асууж тодруулах зүйлүүд мөн байсан юм аа. За, тэр үед 2 сард Энхбаяр дарга Солонгос улсад эмчилгээнд явсныг олж мэдээд тус намд өндөр албан тушаал хашдаг. За, миний олон жил таньдаг хүнтэй холбогдож уулзаад эдгээр бүх зүйлийг дэлгэрэнгүй ярьж Энхбаяр даргатай холбож өгөхийг хүссэн байдаг. За, Энхбаяр даргатай ярилцаад эргээд надтай холбогдъё гэчихэд эргэж холбогдоогүй. Харин энэ бичлэгийг хийхийн өмнө нөгөө залуутайгаа холбогдож миний дуулгаараа гэсэн зүйлсийг одоо энэ хоёр даргад хэлсэн үү гэж асуухад тийм гайхаад байсан. Одоо юу ч хэлээгүй штэ, юу ч дуграагүй штэ гэсэн хариу өгсөн надад. Одоо энэ залуу бас гадаадад амьдарч байгаа. За, ингээд 2015 оноос эхлэн тагнуулын ажилтан худалдаж шалдаг шалтгаан гарган содон даржаатай дэлгүүрт зодоон хийсэн байдаг. За, энийг би бол онцлон хэлчихье. 2015 оноос эхлэн 2015 оны одоо 1 сар, 2 сараас эхлэн ийм янз бүрийн ийм содон даржаад тагнуулын ажилтнууд шалдаг шалтгаанаар ийм янз бүрийн хэрэг үүсгээд эхэлсэн байдаг. За, 2015 оны 2 дугаар сарын 15-нд ерөнхийлөгч Элбэгдоржийн одоо зарлигаар ерөнхий прокуророор Энх-Амгалан томилогдсон байдаг. За, тэрээр зоригийн хэргийн ажлын хэсгийн анхны ахлагч байсан гэдгийг би бас хэлмээр байгаа. За, ер нь бол ажлын хэсгийн ахлагч байсан гэдэг анхных гэдгийг би бол би зүгээр хүнээс сонссон. Гэхдээ би энэ бол баталгаатай хэлж чадахгүй байна. Ер нь бол яагаад энэ зоригийн хэрэг дээр ажиллаж байсан хүмүүс энэ том том тушаалууд авсан гэдэг нь хамгийн гол нь эргэлзээ төрүүлсэн хэвээр байгаамаа надад бол. За, 2015 оны одоо 3 дугаар сарын 31-нд содонд очиад эрүүгийн хэрэг үүсгэсэн байдаг. За, 2015 оны 4 дугаар сарын 13-нд би Америкийн нэгдсэн улсаас Элбэгдорж ерөнхийлөгчийн утасны дугаар болох 88 55 13 тэг 9 гэсэн одоо утас руу мессеж явуулсан байдаг. За, энэ одоо мессежийг та бүхэн дэлгэцэн дээр би одоо ингээд бас гаргаад үзүүлье. За, энэ мессежин дээр юу гэж байгаа вэ гэх юм бол сайн байна уу? 2007 онд одоо Өвөрхангай аймагт авто осолд очиход удалгүй Америкийн нэгдсэн улсын тийм хотод айлд ирж нэг хэсэг одоо айлд ирж нэг хэсэг хэрэг намжтал байсан юм байна. Үнэн үү, ерөнхийлөгч Батбаяр гэсэн мессеж бичсэн байдаг. За, энийг би та бүхэнд давтан хэлье. 2015 оны 4-р сарын эхэн үед ингэж захиа бичсэн байдаг. За, гэтэл одоо 2015 оны 4-р сараас эхлэн одоо энэ садан даржаа чимгээ нарт одоо хэрэг одоо үүсгэсэн байдаг билээ. За, 2015 оны 5 дугаар сард одоо Чимгээгийн ээжийн хашаа дагуулan одоо цогц шидсэн байдаг. 5 сараас 5 сард одоо энэ үйл ажиллагаа ингээд бүр ширүүн байдал руугаа орсон байгаа нь илт харагдаж байгаа. Тэгэхээр миний энэ явуулсан мессеж миний өмнө нь одоо ерөнхийлөгчийн хамгаан газрын хамт ажилладаг байсан хүндээ өгсөн одоо тэр хоёр одоо мессеж болвол энэ одоо хэргийг бушуухан шийдэх хамгийн одоо бушуухан хэн нэгнийг одоо энэ хэргийг хүлээлгэх ийм одоо шийдвэрүүд яаралтай яаралтай гарсан нь одоо энэ он сар өдрөөр нь хөөгөөд үзэх юм бол гарахаар байгаа. За, 2015 оны 8 дугаар сарын сүүлээр одоо содон дарчи болон чимгээ нарыг баривчилсан бөгөөд одоо үзэгч та бүхний сайн мэдэх 2015 оны одоо 9 дугаар сарын 1-ээс 6-ны хооронд одоо тарчлаан зовоолт болон эрүүдэн шүүх ажиллагаа хийсэн байдаг. За, та бүхэн цааш нь мэднэ, одоо цааш содон дарчаа Чимгээ болон Амгалан Баатар нарыг одоо зоригийг хөнөөсөн гээд ял өгсөн байдаг. За, үүнийг миний хувьд одоо үргэлж худал гэж бодож ирсэн бөгөөд Америкийн нэгдсэн улсаас олон нэвтрүүлэг одоо энэ талаар бас бэлтгэн хүргэсэн байдаг. За, анх 2016 оны 10 дугаар сараас эхлэн одоо зоригийн хэргийн талаар мэдээлэл гаргаж эхэлсэн бөгөөд одоо бүрэн хэмжээний одоо 3 нэвтрүүлэг бас яг энэ зоригийн хэрэгтэй холбоотойгоор хийсэн байдаг. За, та бүхэн он сараар нь хайгаад үзэх юм бол 2017 он, 2016 онд хүртэл би энэ зоригийн хэрэгтэй холбоотой энэ нэвтрүүлгүүд явуулж эхэлсэн байдаг. За, 2018 оны одоо 4-р сарын 24-нд одоо хурц асуудал нэвтрүүлгийн одоо шинэ дугаараараа одоо зоригийн хэргийн талаар бэлтгэсэн нэвтрүүлгээр миний одоо сая ярьсан зүйлүүдийг бүгдийг нь ярьсан боловч одоо хэн ч үүнийг одоо анзаараагүй. За, тэр үеийн нэвтрүүлгээр би бол одоо 2013 оны 1 сарын 17-нд цагдаагийн газар одоо тухайн хоёр этгээдийг буулгасан байж болзошгүй одоо жолооч мэдүүлэг өгөөд байхад энэ мэдүүлгийг яагаад анзаарсангүй энэ тэр гэсэн олон ийм бас жижиг гэмээр мэдээллүүд өгсөн байдаг. Үүнд ер нь бол хүмүүс нэг анзаарал одоо анхаарал тавиагүй үзсэн болов уу гэж бодсон. За, энэ нэвтрүүлгийн дараагаар одоо яг энэ нэвтрүүлэг гарсны дараагаар ерөнхий прокурорын орлогч одоо Эрдэнэбат асан одоо өчигдрийн цензургүй яриагаар нэвтрүүлгээр одоо цензургүй мэтгэлцээнд ордог хүн маань бол цензургүй яриа нэвтрүүлэгт одоо 2018 оны 5 дугаар сарын 7-нд орсон байдаг. За, энэ бол миний гаргасан нэвтрүүлгийн ерөөсөө төд удалгүй Эрдэнэбат прокурор маань энэ цензургүй яриа нэвтрүүлэгт орж байгаа нь үнэхээр энэ сандарсан байдал нь бол надад илт байсан. За, би Эрдэнэбатын яриаг одоо дараа нь орсон ярианаас нь түүвэрлээд. Садандарч Чимгээ нарын гэр бүлийн ярьж байсан одоо хэвлэлийн бага хурлуудаас хийсэн яриануудыг түүвэрлээд хооронд нь холиод бас нэг ийм нэвтрүүлэг бэлтгэсэн байгаа. Энэ бас л одоо 100 гаруй мянган хүнд одоогийн байдлаар хүртсэн ийм олон хүн үзсэн ийм юм байдаг. Би 15 онд явхад, 15 оны 4 сард явхад энэ хоёр хүнийг хийгээгүй байсан. Сүүлд ийм хоёр хүнийг надыг Америкт ирсэн хойно ийм хоёр хүн одоо хийсэн байж магадгүй гэдэг үндслээр ингээд радио телевизээр яваад, шүүх хурал яваад ингээд тэр хоёрыг ингээд энэ бүхэн дээр бол би үгүй гэж, тэр хоёр хүнийг бол биш гэж хардаг байсан, боддог байсан. Энэ талаар одоо олон түмэндээ бас үнэн зөв мэдээлэл өгчээ гэж мэдээлэл нэвтрүүлгүүд ингээд бэлдэн хүргэдэг байсан гэдгийг бас хэлчихье. Магадгүй одоо миний яриаг нь үзчихээд хүмүүс яагаад урд талд нь хэлээгүй юм, яагаад энийг одоо хэлж байгаа юм гэж хэлж иж магадгүй, бодож иж магадгүй. За, энийг хэлэх цаг хугацаа нь бол одоо яг болсон байсан юм аа. За, өмнө нь би хэлсэн бол би түрүүний хэлсэн өнөөдөр амьд явахгүй байсан байж магадгүй. За, одоогоос ер нь 5 6 жилийн өмнө энийг хэлсэн бол надад хэн ч итгэхгүй. За, энэ яагаад Элбэгдоржийг хардаад байгаа гэсэн ийм хүмүүсийн итгэл бол тухайн үед бол хүрэхгүй байсан байх. Харин өнөөдөр бол одоо нийт үзэгчд бид нар судалгаа хийгээд ингээд олон нийтийн санал асуулга явуулаад үзэхэд одоогийн байдлаар бол нийт судалгаанд оролцсон хүмүүсийн 99.9% нь одоо Элбэгдорж энэхүү хэрэгт оролцоотой байж магадгүй гэсэн ийм хариу өгсөн байгаа. Тийм гэсэн хариу өгсөн байгаа. Та бүхэн одоо манай энэ өмнө нь явуулсан түрүүчийн 7 хоногт явуулсан энэ судалгааг манай энэ Facebook хаягны доод талд бас миний одоо энэ өгж байгаа одоо мэдээллийн доор бас байгаа. Та бүхэн үзэж болно. Энэ дээр бас өөрийнхөө санал бодлыг бас хуваалцаж болох юм байна. Тэгэхээр би бол үхдэггүй биш, өмнө нь үхэхийг боддог байсан, үхсэн, Америкийн нэгдсэн улсад байхдаа хүртэл цагдаагийн хүмүүстэй уулзаад үхсэн. 2012 онд одоо хамт ажилладаг байсан хүндээ мэдээлэл өгснөөр одоо 13 оны 1 сард цагдаагийн байгууллагат ингэж мэдээлэл өгж ингээд явсан байдаг. Тэгэхээр үзэгч та бүхэн маань надыг буруутгахаасаа илүү энэ мэдээллийг би өмнө нь өгсөн бол өнөөдөр амьд байх уу байхгүй байсан уу гэдэг иймэрхүү юм байгаа. За, харин өнөөдөр шинэ прокурортой болоод ингээд би миний ярих одоо хэлэх энэ бүхнийг олон нийтэд ингээд хэлэх бас нэгэн зориг зүрх маань бас бий болж байгаа. За, сэтгэлийн мухарт бас нэгэн одоо энэ хэрэг бас одоо шийдэгдчих тал руугаа явах вий дээ гэсэн бас нэг ийм сайхан жижигхэн ч гэсэн ийм итгэл үнэмшил бий болсон байгаамаа. Энэхүү болсон үйл явц болон цаг хугацааны дэс дарааллыг одоо анхааралтай авч үзвэл зоригийн эргийн гүйцэтгэгч эх одоо Содон Дарчаа болон Чимгээ нарыг албаар энэхүү эрхт гүтгэж зоригийн эргийг илрүүлсэн болгох гэж зохион байгуулалттайгаар одоо 2013 оноос бэлтгэсэн байж болох магадлалтай харагдаж байгаа. За, мөн миний өгсөн энэхүү мэдүүлэг энэхүү хэргийн цаад захиалагч болон одоо гүйцэтгэгч нарт тун таалагдаагүй бөгөөд хурдан хэн нэгнийг одоо олсон болж одоо энэ хэргийг хаах зорилго тавьсан байх магадлалтай гэж би харж байгаа. За, намайг яагаад устгаагүй юм бэ гэсэн одоо асуулт та бүхний хувьд мэдээж хэрэг гарч ирж таараа. За, би үүнийг бодохдоо манай гэр бүлийн гишүүн одоо Америкийн нэгдсэн улсад байсан бөгөөд одоо миний мэдэх зүйлүүдийг одоо эхнэр нь мэднэ гэж гадарлаж байсан байх. За, нөгөө талаараа одоо миний би Америкийн нэгдсэн улсын олон улсын хэвлэлийн хүрээлэнгийн одоо гишүүн сэтгүүлч тул бас одоо олон улсын асуудалд орчих вий гэсэн бас айдас байсан байж магадгүй гэж зүгээр энэ бол жижигхэн таамаг юм байгаа. Ийм байсан байж магадгүй. Би Наранбаатар болон одоо энэ Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн даргат нартай одоо ярьж байхдаа мэдээллийг одоо Америкийн нэгдсэн улсад бас найдвартай хүнд хадгалуулсан байгаа. Юмыг яаж мэдэх вэ? Миний амь насанд аюул учраад шорон оронд хийгээд надыг ингэх юм бол бас цаана нь гаргаа тавих ийм юм байгаа гэж хэлж байсан. Тэгэхээр энэ бас надыг бас амьд одоо хүртэл явхад бас тус болсон байж магадгүй гэж боддог оо. Гэхдээ л энэнээс болоод би бол үнэхээр 2012 он 13 оноос хойш бол байнгын айдас хөөцтэй, байнгын одоо ерөнхийдөө өөрийнхөө амь нас, өөрийн гэр бүлийн одоо аюулгүй байдалд одоо үнэхээр сэтгэл их зовдог байсан. Одоо ч гэсэн болвол энэ айдас бас арилаагүй байгаа. Одоо харин цаг арай нааштайгаар эргэж байх шиг байна гэж бодоод өнөөдөр бол энэ мэдээллийг та бүхэнд бас хийж байгаамаа гэдгийг бас дахин хэлье. Харин одоо Зоригийн эхнэр Булган өөрийнхөө мэдэж байгаа зүйлүүдийг бас ярьчих бол одоо бүгд олон нийтэд ил болох байх гэж би бодож байгаа. За, их том болсон охиныг бас оролдох гээд байдаг гэсэн айдас байдаг. Мөн тухайн үеийн ажлын хэсэгт багтаж ажиллаж байсан үнэн зөв одоо хүмүүс бишгүй байсан байж таараа эдгээр хүмүүс одоо энэ хоёр эрхтэй холбоотой жижиг сажиг гэлтгүй мэдээллүүдийг ингээд олон нийтэд эл болгоод ярих юм бол энэ хэргийн одоо дүр зураг ер нь бол олон нийтэд эл болох байхаа гэдэг бол миний хувьд итгэлтэй байгаа. Ингээд үүгээр энэхүү мэдээллээ дуусгая. Цаг нь хэд явсан байгаа харагдаж байна. За, хэрвээ намайг одоо шүрээ болон ариунаа үзэж байгаа бол надтай холбогдоорой гэж та бүхнээс хүсье. За, угийг чинь мэдэхгүй болохоор Facebook хаягаар холбоо тогтоож чадахгүй байгаа. Ингээд миний энэхүү мэдээллийг үзсэн нийт үзэгчдэд баярлалаа гэж хэлье.